хүмүүдээр явж нэг шалгалт хийж ирнэ ба. Эрүүл мэндийн салбарт одоо хийгдэх ажил бол эрчимтэй сайн хийгдэж байгаа гэж ингэж үзэж байгаа. За энэ ялангуяа одоо эмч мэрэгчлэнүүдийг нэлтгэх, сурвах, дадлагж болох. За эрүүл мэндийн салбарт царцсан объектуудыг ашиглалтанд оруулах чиглэлээр одоо нэг эрчимтэй сайн ажиллууд бол хийгдэж байна гэж боломжоо ашиглаж бол сайн ажиллаж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Энэ Дархуул аймагт 50 мөртөө төрөх эмнэлгийг бас бид Дархуул аймагаас сонгогдсон гишүүдүүд бас нэлээд ажил болгож энэ усын төсөв суулгаж барьсан. За өнөөдрийн байдлаар энэ эмнэлэгт 2076 их хамарж иж 2096 хүүхэд одоо илгээж авсан байна. 20 орчим ихэр хүүхэд төрлөө. За энэ дээр бол ашиглалтанд оруулах энэ ажилд бол сарын гэрэл сайд бол маш их идэвхтэй бидний тусал дэмжиж ажилласныг бас хэлхэн зүйтэй гэж ингэж бодож байна. За энэ жил одоо энэ жилийн төсөвт бас 19 оноос 20 онд үргэлжилж төсөвт энэ Дархуул аймагт ахмадууд үйлчлэх гэрэлтологийн төв одоо баригдаж байна. За ингээд энэ 6 сард ашиглалтанд орно. За энэ бол Монголд бол бас эхний 1 2 3-т орох ийм объект. Монгол улсын хөгжил дэвшлийн төлөө явж байгаа ахмадуудад зориулсан энэ ийм соёлга чөлөө цагаа зөв өнгөрөх ийм гэрэлтологийн төв гэсэн ийм эмнэлэг ашиглалтанд орж байгаа маа. За энэ бол бас хугацаанд ингээд ашиглалтанд орно. За энэ менежментийг бол одоо бид бас яамтайгаа хамтарч сайн хийнэ гэж ингэж тооцож байгаа. За энэ 2015 оны 9 сарын 25-ны өдөр нэгдсэн үндэсний ассамблея тогтоол гарч ихтэлхийгэ шинжилээ. 2030 он хүртэлх тогтвортой гэж нэг хөтөлбөр гэж нүбээс батлсан. За энэ хүрээнд одоо дэлхийн нүбийн гишүүн орнууд ихтэлхийгэ шинжилээ тогтвортой хөгжил доктортой хөгжил 2030 гэсэн ийм зорилтуудыг тавьж хэтийн бодлого төлөвлөлтөй хийсэн юм аа. За энд бол эрүүл мэндийн салбартай холбоотой хэд хэдэн заалтууд байна. Тухайлбал 2030 он ихт Монгол хүний одоо дундж наслтыг 78 хүргэнэ гэж. За 2016-аас 20 онд бол 71, 2021-аас 25 онд 74 хүргэх, 2026-аас 30 онд 78 хүргэнэ гэсэн ийм зорилт тавьсан. За энэ зорилтын одоо хүрээнд хийгдэж байгаа ажил юу байна вэ? Тоонууд одоо мэдээж гарч байгаа бах. Одоо өнөөдөр чи 20 он шүү ихний тоо гарсан байх хэвээр. Хоёрдугаарт нь нөхөн өрчгөө тусламж үйлчлэхний чанар хүртээ хэмжээг сайжруулах. 100 мянган амьд төрөлтөнд 16-аас 20 онд мянган амьд төрөлтөнд тэр их индэглийн хэмжээг 13 хүртэл бууруулах. 2030 онд 8 хүртэл бууруулах. Гэт нэлээд олон зорилтуудыг одоо ингээд тавьсан байгаа. За энэ зорилтуудын биелэлт ямар байна аа? Энд хариулт өгөөч. За мөн одоо янз бүрийн зүрх судасны өвчнөөс хамгаалах нас баралтын хэмжээг 16-аас 20 онд 10.5% хүртэл бууруулах. 26-аас 30 онд бол 8 хүртэл бууруулах гэсэн ийм одоо зорилтыг тавьж нэгдсэн үндэсний байгууллагын өмнө Монгол улс амарч авсан. Энийг яагаад ингэж асууж ийм гэхээр энэ зарим зүйлүүд тухайлбал одоо нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хэмжээ 30 онд 17,500 бол өнөөдөр нэг 4,200 орчим байна шүү. Энэ зорилтууд хангалтгүй яваад байгаа юм. Энэ тавьсан зорилт маань нүгийн өмнө авсны намалт маань эрүүл мэндийн салбарт ямар төвшөнд явж байна. Энэ асуултанд хариулт өгөөч гэсэн юм. Сарангэрэл сайд асуултанд хариулна. За Батөмөр гүшүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн салбарын санхүүжилт 2016 онтой 2020 оныг харьцуулахад бол 40% нэмэгдсэн. Ийм одоо том өсөлт ер нь өмнө нь байгаагүй юм билээ. Тийм учраас бол энэ ашиглалтанд орох гэж байгаа ахмадын болон гэрнтологийн эмнэлгийг одоо тоног төхөөрөмж болон босд зүйлээр дэмжих ийм болцоонууд бол эрүүл мэндийн яамд байгаа гэдгийг танд нэгдүгээрт хэлье. За үүнхээр дундаж наслын тухайд Дэлхийн хамтын нийгэмлэгийн өмнө Монгол улс амлалт авсан. Гурван үе шаттайгаар хүн амынхаа дундаж наслтыг нэмэгдүүлэх. Ингээд 2020 онд Монгол хүний дундаж наслтыг 71 хүргэх, 2024 онд 74, 2030 онд 78 хүргэх ийм амлалт авсан. Одоо Монгол хүний дундаж наслт үндэсний хэмжээнд 70.2 боллоо. Улаанбаатар хотын хувьд бол 2020 оны зорилттой хүрээд 71.6 болсныг үндэсний статистикийн ерөнхий газраас л орон даяар зарласан байгаа.
За мэдээж хэрэг ер нь дундаж наслалтад үзүүлж байгаа гол нөлөө бол энэ хүн амын дундах эрүүл мэндийн боловсрол тэр дундаа өвтгөөс нь өмнө урьдчилсан сэргийлэх үндэсний тогтолцоог бүрдүүлэх энэ үйл ажиллагаа чухал үүрэгтэй байгаа. Дээр нь мэдээж хэрэг эмнэлгийн тосон зүйлчлэгээний хүртээмж чанарыг нэмэгдүүлэх орчин үеийн техник технологи шин нэмжлэгээ нэвтрүүлэх эмч мэрэгчлэнүүдэ сургах тэднийх ажил хөдөлмөрийг баттар үнэлэх гээд олон хүчин зүйл нөлөөлж байгаа. Гэхдээ энэ бүхэн бол бүгд шийдэгдээ сайн сайхан болсон гэсэн зүйл биш. Цаашдаа үе шаттайгаар ер нь энэ эрүүл мэндийн салбарын хаан санхүүжилтийг улам бүр нэмэгдүүлэх дэлхийн дундаж руу ойртуулах ийм бас шаардлага байгаа гэдгийг энд бас нэмж хэлье гэж бодож байна. За аливаа улс орны хөгжил тэр дундаа эрүүл мэндийн салбарын хөгжлийг бол их нялгсын эндэгдлийн оо статистикээр үнэлдэг. Тэгэхээр 2019 онд бол Монгол улсын эрүүл мэндийн салбар бага насны хүүхдийн эндэгдлийн түвшинд бол томоохон өөрчлөлт хийж чадлаа. 1990 оноос хойш хизээч оо ийм өндөр түвшинд эндэгдлийг бууруулж исэн удаагүй. Манай эрүүл мэндийн салбарын мэрэгчлэнүүд мэдэндээ энэ промилаар хэмжигддэг. Бараг нэг бүхэл промилаар тгээс 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийг бууруулж чадсан. За энэ бүхэн бол мэдээж хэрэг манай эрүүл мэндийн салбарын халуун гал тогоонд ажиллаж байгаа эмч мэрэгчлэнүүд тэр дундаа төр засгийн манд дэмжлэг олон улсын байгууллагын хамтын ажиллагааны үр дүн гэж бид үзэж байгаа. За улам бүр саний Батөмөр гишүүний асуусан энэ тогтвортой хөгжлийн зорилт руу хойртуулахын тулд энэ үйл ажиллагаануудаа нэмэгдүүлэх, бэхжүүлэх бол ийм шаардлага бол байгаа. Тухайлбал 1990 онд 100 мянга ихэд оногдох эндэгдэл бол 119 байсан. Одоо бол 2 оронтой тороо ороод за мөн 2019 онд их эндэгдэлч борсон. Тийм учраас бид хэрвээ энэ ирчээр явах юм бол 2030 онд Дэлхийн хамтын нийгмийн өмнө авсан өөрөөр хэлэх юм бол тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-а биелүүлэх юм бүрэн боломж одоо бүрдэж байна гэж ингэж үзэж байгаа. За зөрс цусны өвчний чиглэлээр мөн ажиллаж байгаа. Ягдгүй л хүн амын дундах нас оролтын тэргүүлэх шалтгаан нь өөрөө зөрс цусны өвчин болж байгаа юм. Тийм учраас энэ чиглэлд бол бид 8-20 гэдэг зорилт тавиад үүндээ одоо 100 мянган хүн оногдох нас оролтыг зөрс цусны чиглэлээр эрс буруулах ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Тухайлбал Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатайгаа хамтран зөрөх судасны чиглэлийн бүр тусгай хөтөлбөр зарим аймаг сум дүүргийг сонгоод ингээ хэрэгжүүлж байгаа. Энэ нь зөрөх судасны өвчний эрсдэлтэй бүлгийн хүмүүсээ тусгай. За одоо октябрын баасан хөгш асуулсан.